Улс хангамжийн төсөл Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт багтсан говийн бүс нутгийг гадаргын усаар хангах хэрлэн тоон орхон анги эко төслийг Эрдэнэс 5-7 хувьцаат компани нь цогц улс хангамжийн төслүүдтэй уялдуулахар ажиллаж байна. Дээрх төслүүдийг хэрэгжүүлэх нь манай улсын эдийн засаг экологийн онцгой хэрэгцээ болоод байгаа бөгөөд трасс дагуух газар тариалан төв сүрэн мал ан амтныг цэвэр усаар давхар хангах боломжтой. Хэрлэн тоон төсөл Хэрлэн гол Монголын нутгаар хамгийн урт замыг туулан 1090 км үрсэн бүгд наримдах хятад ард улсын нутаг руу жилд дунджаар 1.6 тэрбум метр куб ус урсан гардаг. Хэрлэн голын олон жилийн дундаж урсац 19.3 метр секунд байдаг бол хур борооны үерийн үед 1320 метр куб секунд хүрдэг. Хэрлэн гол үерийн үед газар доорх усаа тэжээж, голын урсац буурах үед газар доорх ус нь эргээд хэрлэн голоо тэжээдэг зүй тогтолтой. Хинтий аймгийн Дэлгэр хаан сумын тоон уулын дэргэд Хэрлэн голын үерийн усыг хурааж, цэнгэг устай 1.6 тэрбум метр куб ус агуулах хиймэл нуурыг байгуулна. Голын урсацын тохируулах хийн үерийн усыг хуримтлуулан усан сан байгуулснаар гол татарсан үед сэлбэх давхар боломж бүрдэнэ. Дээрх нуураас сайн шанд цагаан цав загийн усны ордыг дайруулан нийт 702 км урт 800 мм диаметр бүхий хоолоогоор 5 толгой нүүрсний уурхайн дэрэгдэх хоёрыг харьцах 200 мянган метр куб усан санд усыг авчирна. Энэхүү сангамжийн систем нь 2000 литр секунд хүртэл хүчин чадалтай байх бөгөөд 5 толгойн уурхайн бүсэд 600-аас 800 литр секунд ус ирэх боломжтой. Нийт хөрөнгө оруулалт ойролцоогоор 1.8-аас 1.2 тэрбум Америк доллар гэж тооцсон байна. Орхон өнг эко төсөл. Орхон өнг эко төслийн хувьд эдийн засгийн өрөөгөөс илүү өнг голын урсац, улаан нуурын усны төвшинг нэмэгдүүлэх экологийн зорилготой төсөл юм. Өвөр ханга аймгийн Хужирт сумын нутагт орхон гол дээр үерийн усыг хөрөмтлүүлэх 598 сая метр куб багтаамжтай орхон мөнгөт уулын усан цогцлбрыг барьж 71 км урт хойлоогоор өнгө гол дээрх 144.58 сая метр куб эзлэхүүнтэй өнгө цагаан бургастай усан цогцлбөрт 1200 литр секунд усыг хүргэснээр өнгө голын урсыг нэмэгдүүлж улмаар Өмнө Говь аймгийн Мандалова сумын нутагт орших улаан нуурт 1000 литр секундээс баггүй ус цутгах юм. Улаан нуураас ус дамжуулах шугам хоолоогоор Өмнөд Говийн уул уурхай хүнд үйлдвэрийн бүсэд 500-аас 800 литр секунд ус очихоор тооцож байна. Нийт 535 км үргэлжлэх трассын маршруттай систем байхаар төлөвлөсөн. Эрдэнэс 5-7 хувьцаат компани ус хангамжийн системийг энхүү гадаргын болон гүний эх үүсвэртэйгээр хослуулан ашиглах боломжтой байхаар төлөвлөж байна. Гадаргын усыг шилжүүлэн ашиглах төсөл хэрэгжиж эхлэх хүртэл хугацаанд доорх загийн усны хоолой, цагаан цав гэсэн гүний усны хоёр төслийг хэрэгжүүлнэ. Эхний хэсэгт хийдэг загийн усны хоолойн төсөл болон цагаан цавын усны ордоос ус татах төсөл нь Хэрлэн голоос ус татах трассын дагуу байрлаж байгаа нь ирээдүйд төслүүдийг хооронд нь уялдуулах гадаргын усаар гүний усны ордуудаа эргэн сэргээх уламжийг олгож байгаагаараа давуу талтай. Загийн усны хоолойн гүний усны орд нь 5 толгой уурхайгаас 65 км орчим зүүн хойшоо Өмнө Говь аймгийн Цогт Цэцэн сумын нутагт байрладаг. 2015-аас 2016 онд гидрогеологийн наривчилсан хайгуул судалгаа хийсэн. Газар доорх эрдэсчилт өндөртэй эртний далайн усны нөөцийг 63.65 литр секундээр 25 жил ашиглахаар тогтоосон. Загийн усны хоолойн хэсэгт нийт 14 ашиглалтын цоног гарган насосоор усыг өргөж газрын хөлдөлтийн гүнээс доор ухаж суулгасан нийтдээ 30 км урт салбар хоолоогоор дамжуулан 1-р үргэлтийн насос станцын дэргэдэх 500 метр куб багтаамжтай бетон усан санд хуримтлуулна. Уг усан сангаас Эрдэнэс 5-7 хувьцаат компани терминал хүртэл усыг дамжуулах өргөх зориулттай эхний насос станцаас 30 км зайд орших 2-р насос станц баригдана. Үндсэн шугам хоолой нь 61.6 км урттай хөрсний хөлдөлтийн гүнээс доош суурилуулсан 300 мм голчтой хос хоолой байна. Энэ хоолой дээр сэлгэн залгах, ус юулах, усны хий гаргах зэрэг үзлэгийн хутгууд байрлана. Ус хангамжийн систем нь 950-аас 1000 кВт цахилгаан хэрэглэх бөгөөд гүний хутгууд өргөлтийн насос станц болон төв усан сангийн хооронд кабелаар мэдээлэл дамжуулж
төв усан санд байрлах ус хангамжийн нэгдсэн систем компьютераар хянаж удирдана. Холбоо дохиолын хувьд галын дохиолын систем, телефон систем, IP телевиз, компьютерийн сүлжээ, хяналтын камерын системтэй байна. Говийн бүсийг гадаргын усаар хангах хүртэлх хугацаанд 10 сая тонн хүчин чадалтай нүүрс баяжуулах үйлдвэрийн усны хэрэгцээг загийн усны хойлоогоос хангах бол 57 нүүрсний бүлэг ордыг түшиглэн баригдах цахилгаан станц, нүүрс баяжуулах үйлдвэр, кокс, химийн үйлдвэр болон бусад бүтээн байгуулалтын усны хэрэглээг Дорногов аймгийн Мандах сумын нутагт орших цагаан цавын газрын доорх усны ордоос хангах боломжтой гэсэдлээд төсөл хэрэгжүүлэх бэлтгэл ажил хийгдэж байна. Газрын доорх болон гадаргын усны төслүүд бүгд хэрэгжиж чадсан тохиолдолд говийн үйлдвэр, уурхайн бүсэд үйлдвэрлэл дэмжихээс гадна тэрбум мод төслийг хэрэгжүүлэх ус хангамжийн систем бүрдэнэ. Ингэснээр говийн бүсэд агарын чигшилт ихснээр тоосчилт багасж, гадаргын усны нөөцөд эерэг нөлөө үзүүлэх бөгөөд хүн ам, мал амьтан, газар тариалангийн хэрэгцээт усыг тасралтгүй бүрэн хангах бололцоо үүсэх юм. Эрдэнэс 57 Эх орны төсөнд тулд говийг ногоорулна.